Дэлхийн 14 орны онцгой байдлын ажилтнууд Монголын онцгойгоо хамтран Өмнө Говь аймгийн төв 70 задгатыг нүүлгэн шилжүүлнэ. Энэ нь эх сарын 4-нд болох Говийн шин олон улсын гамшиг сонгуулах сургуулийн үгцсэд байна. За энэ хүү арга хэмжээнд бол нийт ард иргэд маань энэ улсынхаа аюулгүй байдал, бэлэн байдал, за гамшиг үед одоо манай аймаг хэрхэн ажиллах уу, бэлэн байх тухай асуудал дээр их ач холбогдол өгч за идэвхтэй оролцохыг бас уриалж байна энэ төсөлд. 70 задгад сумын 8 багийг 4 газар руу нүүлгэн шилжүүлэх сургуулийн бэлтгэл хангагдаад байна. Гамшигын дууд тохио 3 удаа дуурхад иргэд нүүлэн шилжүүлэлтийн шинээр суурсан газар руу явгнаар очиж. Энэ үеэр өрх бүр анхны тусламжийн цүнхийг бэлтгэсэн байх бөгөөд онцгой байдлын албан хаагчид болон яарлаа тусламжийн баг иргэдийг болзошгүй гамшигын үед хэрхэн ажиллах арга туршлагаар хангахад энэхүү сургуулийн зорилго чиглэлд байгаа юм.